За эдийн засгийн хороныхоо гишүүдүүд энэ өдрийн мэдээг өгье. Тэгэхээр доктортой үсгийн бид хорооны дараагаар волонтер гишүүн сонгогч байгаа гэдэг би миний хувьд бас дэмжиж байгаа гэж хэлээ. За доктортой үйлчлэл гэдэг нь өөрөө том агуулга та. Өнөөдөр би ганцхан зүйл бас нэг тодорхойч асуух юм зүйтэй байна гэж бодож байна. Өнөөдөр Монгол улсад жижиг дүнд үйлдвэрлэл эрхлэгчдийн дэмжих чиглэлээр бодлого тодорхой хэмжээнд гарчсан. За түүнийг хангах чиглэлээр төлсөгч нь тодорхой хэмжээний алхмуудыг хийж байгаа. Энэ өөрөө бас тодорхой нэг хэмжээний зах зээл эзэлж байгаа гэж хэлж болно. А түүнээс гадна өрхийн бичил бизнес эрхлэгчдийг эрхлэгчд гэдэг хаанаа дэмжлэггүй хүмүүс байна. Бүгдийн нийлүүлэлт бодлого дэмжиж чадах юм бол томоохон зах зээл эдийн засгийн чадварыг боломжийг өгдүүлэх тийм хүч тэнд бол байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр бид бүхэн хэрхэн ажиллах юм бэ? Ямар бодлогыг гаргаж ажиллах вэ цаашдаа? Өнөөдөр бид нар бичил бизнес эрхлэгч, өрхийн бизнес эрхлэгч нараа тодорхой зөв тодорхой чадсан уугүй юу? Үүнд хүрэхийг энэ одоо бизнес эрхлэгчдийг дэмжихийн тулд санхүүгийн талаас банк санхүүгийн талаас ямар бодлогыг гаргаж ажиллах одоо боломж байгаа гэж өөрөө харж байгаа бэ? Хөдөл баримтлал. Яа. За баярлалаа. Ганцхан асуулт. За болгоомжтой юм шүү. Батлуу төшөнд баярлалаа. Болгоомжтой юм шүү асуулт нь хариулъя. За одоо яг олон улсын байгууллагуудаас зөвлөж байгаа бол одоо хамгийн чухал асуудал ерөөсө хөдөлмөр эрхлэлтийг дэмжих, жижиг дүнд бизнес эрхлэлтийг дэмжих. Манай уул уурхаа гэдэг ингээд томоохон салбарууд бол манай нийт хөрөнгө оруулалтын ихэнхийг татдаг мөртлөө ажлын байрны 1/3-ийг үл яг л хүнс хөдөө аж ахуйн салбар жижиг дүнд бизнес эрхлэгчид бол одоо гаргадаг. Тэгэхээр энэ салбараас бий болдог. Тэгэхээр ажлын байрыг дэмжих гэдэгтэр олон улсын байгууллагуудаас биднэрт ялангуяа хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, за дээрээс нь хүнс хөдөө аж ахуйн яам хоёрыг онцолж байгаа нь. Үнийг хэлэхэд салбарын бодлогод өөрснөө энэ нөгөө реформ нь тэ яг энэ доктортой хөгжлийнхаа үзэл баримталтаа ингэж уйлтж байна, ингэж ажлын байрыг бий болох гэж байна, орлогыг ингэж дэмжих гэж байна гэдгийг олон улсын аргачлалаар тооцож гаргаж ирдэг тэр аргачлалыг салбарын яамдууд өөрснөө сурах хэрэгтэй юм бэл. Энэ нь дээр өмнө нь бид нар одоо эрүүл мэндийн яам, байгаль орчны яам дээр хэрэгжүүлэхэд Азийн хөгжлийн банк Нүбэс нэг гадны зөвлөх, нэг дотоод зөвлөх, за дээрэс нэмээд дахиад 1-2 хүнтэй багийг салбарын яам болгон дээр авч санхүүжүүлсэн. Тэдгээр хүмүүс нь болохоор нөгөө олон улсын одоо энэ үзэл баримталтай холбоотой хүлээсэн үүрэгтэй нь уялдуулаад төсөв, за дээрэс нэмээд салбарын яамны ажлын төлөвлөгөө, стратеги төлөвлөгөө хямдаг. За үүнтэй холбоотойгоор ийм том одоо ажил дээр нь яагаад мөнгө тавигдаагүй вэ гэдээ ингээд хянаад аваад үцхээр ерөөсөө хамгийн чухал нь энэ одоо санал санаачлах нь дээрэс нэмээд үзэл баримталтай уялсан энэ төсвийн төлөвлөлтийг салбарын яамдад өөрснөө хийж сурах хэрэгтэй. Тэгээ энүүний дээр бол одоо ялангуяа хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, хүнс хөдөө аж ахуйн яам дээр хэрэгжээд эхлэхээр энүүн дээр нэлээд сайн олон улсын жишгт хүрсэн одоо төлөвлөлтүүд, төсвийн төлөвлөлтүүд бас хийгдэх болов уу гэж харж байна. За үүнтэй холбоотойгоор бид нэр 2020 оны төсөв дээр гэхэд чөлөөл байгаль орчны яам, за 19 оны төсөв дээр гэхэд эрүүл мэндийн яам дээрээс ахуулаад анх шатны эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд дээр санхүүжилтийг чөлөөл үе шаттайгаар нэмэгдүүлж эхэлсэн. Олон улсын байгууллагуудаас яг л за ингэж ийна, энүүн дээр тутагдаад байна, энэ үдэл баримтлыг хэрэгжүүлэхэд гэхэд нийтдээ 150 орчим тэрүүн төгөрөг одоо миний санд байгаагаар жишээлбэл эрүүл мэндийн салбарт нэмэгдэж орж ирсэн байсан. Энийг олон улсын байгууллагуудаас ашиг сайшаасан. Тэгэхээр би бол одоо дараагийн том шат нь хөдөлмөр эрхлэлтийг дэмжих. Болонтер гишүүний микрофоныг сонгож өгье. За хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан, жижиг дүнд үйлдвэрлэлийг дэмжих сан, тариалан эрхлэлт дэмжих сан гэмтэл эдгээр сангуудын үйл ажиллагаа, за ер нь хоёр салбарын яамны үйл ажиллагаанд яг энэ хөдөлмөр эрхлэлт, жижиг дүнд бизнес эрхлэгчэд, бичил бизнес эрхлэгчэд, өрхийн бизнес эрхлэгчдийг хэрхэн яаж дэмжиж өгнө гэдэг талаар энэ олон улсын шинжээчд, судлаачид ирж ажиллах байх. За магадгүй энэ дүрм журам дээр ч гэсэндээ биднэрт олон улсын одоо жишиг өнцгөөс бас харж өгөх үлээ. За энэ үүнтэй холбоотойгоор харин бид нар төлөвлөлтөө зөв хийгээд гаргаад ирэх юм бол манай их хурлын гишүүд бол дэмжих үл маш их хүсэл эрмэлзэл бол байдаг. Тийә.